300 20 25. Бишвэ. 1 мөрний хүч хэдэн киловатт нэстэл хэлсэн бэ? 1341. 1341. Баярлалаа. Дараагийн суулт. Инженерийн сургуулийн төгсөлт улсын хурлын гишүүний нэр Субатбалт. Субатбалт. Баярлалаа Субатбалт. Нэг барай гэсэн нэгч хичнээн идэлхүүнийг илэрхийлэх бай. Нэг барай. 159. А? 159 орны 6. 159 орны 6. 159 орны 6 юу юм? А? Литр. Баярлалаа литр. Нэг барайс нь 159 орны 6 литр. Тэгвэл инженерийн сургууль 50 жилийн хугацаанд хідэн мэрэгжилтэн бэлтгэж гаргасан бол 3300 орчим мэрэгжилтэн гаргасан байна. Монгол улсын анхны гавьяат механик жуулагчийн нэр Дорж. Дорж. Баярлалаа Дорж. Монгол улсад анхны хөдөө аж ахуй инженер механикийн мэрэгжилтэн хэдэн онд гадаадд төгсөж ирсэн байна? 1950. 1950 онд юм байна. Баярлалаа. За дараагийн асуулт 103 хоноос 103-ыг нэтчвэл хэд үлдэх вэ? А? 3. 3. 103 хоноос 103-ыг нэтчих юм бол хэд үлдэх вэ? А? 100. 100 үлдэн шүү дээ, тэ? Баярлалаа. За дараагийн асуулт 59 яа гэдэг вэ? Тавсан будаа үлдэх. Тавсан будаа үлдэхгүй ээ. Хүннүү бүрний хаан хэн байсан бэ? Модун. А? Модун. Модун. За хариулт авъя. Модун шань юу? Илжиг гэдэг амтыг мэдэн штэ бүгдээрээ. Илжиг гэдэг амтыг хэд наслт юм бол? 8. 8 гэнэ үү? Илжиг хэд наслт юм бэ? 15. 15 биш үү? Бага байна. Илжиг хэд наслт вэ? 20. 20 биш ээ. Илжиг хэд наслт вэ? 40. 40 биш ээ. Гур 10 20 30 40 ч явсаар гал тэгээ таах юм байл та. 35. 35 биш ээ. Илжиг хэд наслт вэ? 25. 25 биш үү? Илжиг хэд наслт юм бол? А? 28. 28. Харамсалтай. Баг байна. 35. 35 гэж л дөрөв алдсан. 35 гэсэн баг байна. Илжиг хэд наслт вэ хүмүүс ээ? 37. 37. Харамсалтай байна. Хэд наслт вэ? 38. 38. Харамсалтай байна. 40. 40. 40 биш ээ. 40 гэж л дөрөв алдсан. 40 гэсэн баг байна. Илжиг хэд наслт вэ? 60. 60 биш ээ. 65 биш үү? 42. 42 биш ээ. Илжиг оройцоогоор хэд наслт вэ? 45. 45 гэж лээ зүрх алдсан. 48. 48 гэж лээд бас алдсан. Хидчихэж болно шүү дээ. А? Хидчихэж болно шүү дээ. Хидчихэж болно шүү дээ. Тийм. Гур зоргоороо хариулт байна. 100. Хидгэнэ. 100. 100 наслт юм байна. Баяр хүргэе. Илжиг оройцоогоор 100 наслт юм байна. Гур зоргоороо хидчихэж болно шүү дээ. За дараагийн асуулт. Богд очр байна. Отгон тэнгэр хайрхны өндөр хэд вэ? 2800. 2800. Харамсалтай байна. Амхан байна. Отгон тэнгэр хайрхны өндөр 3100. А? 3100. 3000. Биш үү? Амхан байна. 4200. 4200. 4200 биш шүү. 3800. 3800 биш ээ. Отгон тэнгэр хайрхны өндөр хэд вэ? 3700. 3000 биш үү? 4384. А? 4384 бол өндөр байна. 4364. Өндөр байна арай. Богд очр байна. Отгон тэнгэр уулын өндөр хэд вэ? 4050. 4050 биш. Зөвчин. Хэд вэ? 4000. 4000 биш ээ. Арай нөхөн байна. Богд очр байна. Отгон тэнгэр уулын өндөр хэд вэ? 4020. 4020. За хариултыг авъя. 4021 шүү. Тэ. Дараагийн асуулт анхааралтай сонсороо. Хангай нурууны ноён оргил ямар нэртэй бэ? Хангай нурууны ноён оргил ямар нэртэй вэ? Хүйтэл. Хүйтэл биш ээ. Богд. Богд уу? Хангай нурууны ноён оргил богд уу? Хүйтэл байна. А? Алтай таван богд биш. Хангай нурууны ноён оргил нь Там гарав. Там гарав. Отгон тэнгэр. Отгон тэнгэр шүү дээ мэдээ. Баяр хүргэе отгон тэнгэр. Завхан аймгийн төвийг нэрлэнэ үү? Улаастай. Улаастай. Сахарын цүл ямар төвд оршдог вэ? Африк. Африк төвд оршдог. Баяр хүргэе Африк. Тэгвэл оцон шувуу аль төвд вэ? Оцон шувуу хаана байдаг юм? Антарктид. Антарктид үү? Баяр хүргэе. Хөвсглийн тайгад амьдардаг Монгол үндэсний цөөнх. Казак.
Цацаг! Хүрсэгтэй тайлан цацаг гэдэг юм уу? Цаатур. Цаатан гуудчтай мэтэй чи. Матлада гэдэг амтай хаан нутгалт юм бол говьд. Говьд нь хоёр матлаа гэдэг тийм хоёр үг. Улаанбаатар хотод хилэн уусын элчин сайдын яам байдаг вэ? 20. 20. Өөрөө мэдчихнэ яа. Баяр үг маш сайн байна. Нэгдсэн үндэсний байгууллагад албан ёсны хідэн хил байдаг вэ? Нүүбд албан ёсны хідэн хил байдаг юм. 21. 21. Харамсалтай. Хід вэ? 5. 5 биш байна аа. Нэгдсэн үндэсний байгууллагад албан ёсны хідэн хил байдаг вэ? 3. 3 баг байна. 40. 40. Гайхамшигтай тоо. Хідэ биш үү? 6. 6. 6 хил байдаг юм байна. Баяр үг. Хөгжмийн зохиолч Людвиг ван Бетховен ямар улсад байдаг байсан бэ? Герман. Герман улсад байсан. Тэгвэл хөл бүмгийн од Дэвид Бекхэм ямар улс иргэн бэ? Англи. А? Англи. Мэдээж англи улс үү? Америкийн ямар хотод Манхэттен дүүрэг оршдог вэ? Майами. Америкийн Майами хотод. Харамсалтай. Америкийн ямар хотод Манхэттен дүүрэг байдаг вэ? Вашингтон. Вашингтон биш үү? Ямар хотод? Нью-Йорк. Нью-Йорк. Айруу Нью-Йорк. Сарлаг гэдэг амт Монгол орны ямар бүсэд амьдардаг вэ? Сэрүүн бүс. Сэрүүн бүс биш ээ. Сарлаг Монгол орны ямар бүсэд амьдардаг вэ? Хангаан бүс. Хангаан бүсэд амьдардаг. Механик энергийг цахилгаан энерги болгон хөрвүүлдэг машиныг юу гэж нэрлэдэг вэ? Генератор. Генератор гэдэг тийм. Хөдөө аж ахуйн сургуулийн инженерийн сургууль анх хэдэн дэхэмд байгуулагдаж байсан бэ? 3. 3 дэхэмд. Инженерийн сургуульд Метал судлал, технологич, инженер мэрэгчлийн анги хэдэн онд нэгдсэн бэ? 1960. 2003. Технологич, инженерийн анги хэдэн онд нэгдсэн? 2003. 2003 онд нэгдсэн байна аа. Бизнес үйлдвэрийн хэдэн онд зохиосон бол? 1898 онд бизнес үйлдвэрийг зохиосон байна аа. Баяр хүргэе. Цаг төрийн үеийн Арманыг хэн зохиосон бэ? Лодотом. Аа? Лодотом биш үү? Цаг төрийн үеийн Арманыг хэн зохиосон бэ? Хэн бэ? Бямбир Эрчим. Бямбир Эрчим. Харамсалтай. Цаг төрийн үеийн Арманыг хэн зохиосон бэ? Хэн зохиосон бэ? Бямбир Эрчим. Бямбир Эрчим гэж л дүгүй саарсан. Давгын тавсрын. А? Давгын тавсрын. Давгын тавсрын. Харамсалтай. Цаг төрийн үеийн хэн зохиосон бэ? За үнэхээр харамсалтай. Дараагийн. Бадарч. Бадарч биш ээ. Хэн бэ? Насагдорж. Насагдорж биш. За хилээд агараа, таагаад агараа. Гармаа. Гармаа биш ээ. Заахан тааж энэ да. Цаг төрийн үеийн Арманыг хэн бичсэн бэ? Синдийн дамдын сүрэн. Синдийн дамдын сүрэн биш ээ. Хэн бэ? Намдаг. Намдаг. Ойр үргэн намдаг. Очир тайгс онцгой амт чанарыг зөвхөн тань. Очир тайгс таны насан туршийн хэрэглээ. Хэрэглэгчдийн хэдийнэ танд болсон нэгэл үйлдвэрлэлээр дэлхийн тасцыг өөрийн гэсэн өнгө төр, өрмөц, донж дагуур, хийц энгийн атлаа эрхэмсэг тансаг орчинг бүрдүүлж чаддаг чанар чанарын дээд Nova Mebel. Тавилгын дэлгүүрт та бүхнийг хүрсэн эхийг өрий. Манай хаяг барилга мега стор 3 дахь орд. Nova Mebel тавилгын дэлгүүр. Очир тагнс өглөө бүхэн танаа ширээ. Арвч эргэн ирлээ. Хэрэглэгчдийн хэдийнэ танд болсон мебел үйлдвэрлэлээр дэлхийн тасцыг өөрийн гэсэн өнгө төр, өрмөц, донж дагуур, хийц энгийн атлаа эрхэмсэг тансаг орчинг бүрдүүлж чаддаг чанар чанарын дээд Nova Mebel. Тавилгын дэлгүүрт та бүхнийг хүрсэн эхийг өрий. Манай хаяг барилга мега стор 3 дахь орд. Nova Mebel тавилгын дэлгүүр. Дэлхийн олон гайхамшигтай уран зургийн нэг болох Моно Лиза хөргийг хэн зурсан бэ? За харамсалтай, үнэхээр харамсалтай. Леонардо да Винчи. Леонардо да Винчи тий? Хоёр үг. За дараагийн асуулт Улаанбаатар хотын төв гудамж. Инхтайвны үргэлжлэл. Инхтайвны үргэлжлэл өө. Хоёр үг. За дараагийн асуулт Сууба бүх Олимпийн төрөлд ордог уу? Аа? Ордоггүй. Ордоггүй тий? Хоёр үг.